Энэ өдрийн мэндийг хүргье. За миний хувьд бол бас бусад гишүүдийн л адил тойрогтой хоёр удаа явж одоо Батэрдэнэ гишүүн бит хоёрын хувьд бол Хинтээ аймгийнхаа бүх сум суурингуудаар явж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлын 1-2 дугаар хэлэлцүүлгүүдийг хийж за тэндээс гарсан ард иргэдээс сэлсэн санал хүсэлт за бүхэл зүйлүүдийг одоо нэм чачраллгүйгээр одоо бас холбогдох газрууд нь уламжилж ингэж л ажилласан. За тогтолцооны хувьд бол иргэд олон нийт тэр сонгогчдын санал гээгдэхгүй байх, за тэр тойрог шүтдэггүй байх, тойргийг одоо ямар нэгэн байдлаар өөрт давуу байдал олгодог, ашигладаг, мөнгө төрөг бэлэгсэл тараадаг мэлдэг энэ бүх зүйлээс бол иргэд бол одоо бас ойлгож байна. Тогтолцооны өөрчлөлт гэдэг зүйлийг бол одоо бас дэмжиж байна. За тоог бол одоо мэдээ 152-ыг дэмжихгүй. За сая 126 гээд ингээд танилцуулаад явахч бас олон л байна гэдэг ийм л зүйлийг одоо бас ярьж байгаа. Гэхдээ бид олон байна гэдэг шал яагаад одоо олон байна гэдэг энэ тооноос татгалзаад байна вэ гэхээр цааш шалтгаан нь бол одоо энэ за урд өмнөх 30 жилиг бүгэндэг цэгэндэг нь бас биш байна. А гэхдээ ард иргэд бол энэ Замбраагийн явсан 30 жил дахиад ингээд цаашаа үргэлжлүүл яах юм бэ? Ингээд дахиад Замбраагийн хүмүүсийнхээ тоог нэмбэл яах юм бэ гэсэн ийм үндсэн гол татгалзах шалтгаан л байгаа юм билий. Тийм учраас ер нь бол харин ч ард иргэд бол өөрчлөгдөөсөө энэ байдлаараа бол одоо бас хэцүү болж байна гэсэн ийм зөвлөдгийг ч одоо бас ярьж байгаа. Ярьж. Тэгэхээр бид нэр одоо тоо тэдийг дэмжихгүй байна гэж ингэ зөвхөн тоог яриад байгаа болохоос биш дэмжихгүй байгаа учир шалтгаан нь бас юу юм бэ гэдгийг бас би энд ярих зүйтэй болов гэж ингэж бас бодож хэлж байгаа юм. Тэгээ өнөөдрийн энэ чуулган дээр хэлж байгаа үгч гэсэн миний хувьд бол яг л иргэд олон нийттэй үндсэн хуулийн энэ өөрчлөлттэй холбоотой асуудлаар ярьж хэлжсэн зүйлүүдэл энэ чуулганы танхимд бас хэлэх гэж байгаа. За энэ явж ирсэн гэдэг үү энэ одоо Замбраагүй гэдэг үү энэ байдал бас тодорхой хэмжээнд зэгслэгдээд Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ энэ бүх зүйлүүд үр дүнгээ өгөөд 30 жилд анх удаа бидний төсвийн орлого нь хугацаанаас өмнө давж орж ирээд өнөөдөр цалин цагаа тэтгэр 6 сарын өмнө хүүхдийнхээ мөнгийг 100% өгч чадахгүй байсан эдийн засаг өнөөдөр бүр нөхөж олгох хэмжээнд хүртэл ирээд өөрчлөлтүүд гарч эхэлж байна. Тэгэхээр тодорхой хэмжээнд эдийн засгаар энэ өөрчлөлт орж байгаа энэ бүх зүйлүүдийн үйд одоо үндсэн хуулийг хэрвээ улсын хурал батлах юм бол ганц одоо ингээд тогтолцоогоо өөрчлөлөө тоогоо нэмээд зогсохгүйгээр дараагийн энэ үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан энэ агуулга бүтэн утгаараа ард иргэдийн хөрсөн дээр буух улс орны амьдралд нөлөөлөх өөрчлөлтүүдийг энд байгаа улсын хурлын гишүүд бас улс төрийн зориг гаргаж улс орны цаашдын хувь заяаг бодож бас дараагийн хуулиудаа ч гэсэн би бол цаг алдалгүй батлах ёстой гэж ингэж бодож байна. Нэгдүгээр нь сонгуулийн хуулийн өөрчлөлт одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хүлээгээд байж байгаа. Сонгуулийн хуулийн өөрчлөлтийг бид бас зоригтой хийх ёстой. Энэ мөнгөнөөс хараат тус байх. Яагаад энгийн багш хүн орж ирдгүү, эмч хүн орж ирдгүү? Яагаад 32 жилийн парламентын түүхэнд ганцхан Намхан Нэмбү гэдэг малчин ганцхан удаа энэ 600 гаруй гишүүдээс орж ирв? Энэ болгон бол бас мөнгөнөөс хараат бус явсны, хараат явсны илэрхийлэл баха гэж ингэж үзэж. Тийм ч учраас улсын хурлын энэ дараа дараагийн сонгуулиуд мөнгөнөөс хараат бус байж энэ танхимд бас ард иргэдийн төлөөлөл цэхэтэн энэ мэрэгжилтэн судлаачд магадгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэд гадаадад байгаа иргэдийн төлөөлөл энэ танхимд ороод ирээсэй гэсэн утгаар энэ үндсэн хуулийн өөрчлөлт бас явагдаж байгаа гэж харж байна. Тэгэхээр бид үндсэн хуулиа өөрчлөлөд зогсохгүйгээр дараагийн энэ хуулиудаа бас өөрчлөлт хэрэгтэй. Дараа нь тэр ашиг сонирхлын хууль гэж яриад байгаа. Үнэхээр улсын хурлын гишүүн болох хэсэх нь өнөөдөр таны явуулж байгаа бизнес таны гэр бүлийн гишүүдийн цаашдын карьер гэдэг юм уу? Энэ бүхэнтэй шууд хамааралтай болж байгаа учраас энэ ашиг сонирхлын хуулийг зүгээр хэлэлцэх хэсгийн дэмжлэг явцсан энэ хуулиа үргэлжлүүлээд Монгол Улсын парламент бас дэмжиж улсын хурлын гишүүн болохоор л одоо бизнес нь төрийн дэмжлэг аваа явцдаг. Хамаарал бүхий этгээдүүд нь төрийн өндөр албан тушаалд очицдаг. Янз янзын хөнгөлтэй зөвл хаана юу вэ тэрийг бүгдийг нь авцдаг. Ийм байдлыг бүр хаа зөвхөн зүйтэй. Тэгэхээр энэ хуулийг ч гэсэн бас яралтай батлах хэрэгтэй. Дараа нь Монгол Улсын ерөнхийлөгчөөс өргөн барьцсан улс төрийн намын тухай хуулийг ч гэсэн энэ парламент маш одоо өргөн хүрээнд цар хүрээнд ярьж энэ улс төрийн намын хуулиа ч гэсэн бид нар бас нэлээд сайн өөрчилж өгөхгүй бол дээгүүрээ одоо манан болтлоо гэдлээр нэгтчихэд
яг ард иргэдээ болохоор эдэн намар хуваагаад ингээд талцуулаад байдаг ийм нөхцөл дахиад битий чаашаа яваасаа үлээ. Тийм учраас улсын хурал өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэрвээ батлуул энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн үр ашиг шууд нөлөөлөх утгаараа энэ одоо ашиг сонирхлын хууль, улс төрийн намын хууль, сонгуулийн хууль энэ бүх зүйлүүдээ бас давхар одоо яаралтай өөрчлөлт ингээд явах юм бол өнөөдөр бид нэр 126 энэ тогтолцооны өөрчлөлт гэж олон хоног ярьсан хэлсэн ард түмэнээ бас бухимдуулсан учралсан энэ бүх зүйлүүд үндсэн утгаараа бол би хэрэгжнэ л гэж ингэж гаргах гэж байгаамаа. Тийм учраас энэ хуулийг бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үр дүнтэй болгоё гэвэл одоо хийх хэрэгтэй. Хэрвээ бид нэр үндсэн хуулийн өөрчлөлтийг хийж тогтолцоо тоогоо ингэж нэмж ингэж өөрчилчөөд дагаад энэ улс төрийн намын хууль, сонгуулийн хууль энэ ашиг сонирхлын хуулиа батлахгүй байх юм бол энэ үндсэн хуулийн өөрчлөлт бас би бүрэн утгаараа хэрэгжүүлж чадахгүй байх болов. Тийм учраас парламентын гишүүд энэ дээр бас маш эрд зоригтой, манлайлалтай ингэхгүй бол магадгүй ард иргэд маань энэ ардчилсан парламентын засаглалд эргэлзэх ардчилсан Монгол улс цаашдаа байх хэсгээр ч гэсэн нөлөөлөх ийм том остой эрсдэл бас гарч байгаа гэдгийг бас хэлий гэж ингэж бодож энэ хоёр гаруй гишүүдийн хамгийн сүүлд нь нэрээ өгч энэ парламентод 57-оос илүү их хурлын гишүүд орж ирсэн хойноо үгээ хэлий гэж бодож бас энэ үгийг хэлж байгаамаа гэдгийг бас би зориуд хэлхийг хүсэж байгаамаа. За надад бол асуулт байхгүй энэ зүйлүүдийг л бид дараа дараагийн үйл ажиллагаа